чухал ажлыг хийж чадж байгаа. За, нэгдүгээр тоол энэ вакцин жуулчдын ажлыг бол шуурхай сайн зохион байгуулж байгаа. Яагадгүй дэлхийд дээр вакцины асуудал маш хүндрэлтэй байгаа шүү дээ. Өнөөдөр бол асуудал мөнгөндөө биш, вакцин хүрэх үрлцэхгүйтэй байгаа даа. За, ийм хүнд үед манай засгийн газар вакциныг татаж оруулах чиглэлд бол маш санаачлалтай ажиллаж байгаа. Бүгд бол талархал илэрхийлээ. За, хоёрдугаар өчтөр гаргасан шийдвэр бол үнэхээр өмчтэй цаг үе олсон. Юунд нь талархаад байна гэвэл, насанд хүрсэн хүмүүст нэг нэг сая төгрөг гэжсэн бол өнөөдөр олон хүүхэдтэй ам бүл олоолаа айлын тоогоор хүн бүрт 300 мянган төгрөг гэдэг бол энэ цаг тахлын үед ард иргэдийнхэн амжиргаанд нөлөө үзүүлсэн ийм чухал шийдвэрийг манай засгийн газар гаргалаа. Энэ хоёр асуудалд бол одоо шинж гисэн талархад илэрхийлэх байх хэрэгтэй гэж ингэж бодож байна. За, хоёрдогт бид хүн амынхаа 60% л вакцин жуулнаа. Одоо дэлхийн улс орнууд үлдсэн 40% нь асуудыг ярьж байгаа юм билээ. Яг үлийн 40% маань бас дараа нь эрсэл үүсэх магадaltaй. Тийм учраас бид бас цаг алдахгүй өмнөх шиг энэ чиглэлээр бас судалгаа явуулах нь зүйтэй гэдэг ийм саналтай байгаагаа хэлий. За, асуултын тухайд би эрүүл мэндийн сайдаас асуух гээд байна. Хоёр тунгаа хийлгэсэн иргэдтэй энэ олон улсын жишгээр ногоон паспорт өгөх юм уу? Энэ үйл ажиллагаа аль шатндаа явж байна вэ? За, хоёрдугаар өвдсөн өвдөд идэгсэн хүмүүсийн шинжилгээ эрг гарна. За, энэ хүмүүст одоо өвдөд идэгсэн гэдэг энэ ямар бичиг баримт өгөх юм бэ? Энэ ч нэг иргэд асуугаад байгаа юм аа. Тийм учраас энэ асуудлаар манай эрүүл мэндийн яам засгийн газартаа хамтраад бид тодорхой шийдэл гаргаад ард иргэдэд хариултыг нь өгөх шаардлагатай гэж юмж үзэж байна. Тийм учраас энэ хоёр асуултанд хариулт авъя. Ингээ би эцэст нь би сангийн сайдаа ерөнхий сайдаа талархаж байна. Яг л засгийн газар дээр энэ вакцины асуудал болон энэ ард иргэд рүүгээ чиглэсэн дэмжлэгийг үзүүлэхэд энэ хоёр хүн хоорондоо ярилцаж засгийн газараараа бол одоо шийдэл хүрдэг. Тийм учраас бол санаачлалтай ажилласан байна. Цаашдаа цаг тахтай холбоотойгоор ингэж цаг сүрэж үеийн хөлцөд дайнт. За, сарын гэрэл гишүүний асуултанд хариулъя. За, бид нэр энэ вакцинжуулалттай холбоотой бүртгэлжүүлэлтийн програм хийсэн байгаа. Энэ програм маань ийм Монголиа системд холбогдсон. Хоёр тун хийлгсэн хүн энэ ийм Монголиа систем руу орж англи болон монгол хэл дээр хоёр тун ямар төсөөр дугаарын ямар төрлийн вакцин хийлгэснээ бол хевлээд авчих тийм бүрэн боломжтой лавлгаа өгж байгаа. За, өвдөд идсэн хүн дээр 3-аас 6 сарын хугацаанд PCR шинжилгээнд эрг гарах, юу, эрг илрэх тийм үзүүлэлтүүд гарч байгаа. За, энэ дээр бол зөвхөн тухайн хүнд нь бол энийг тайлбарж хэлж байгаа. Түнс ямар нэгэн тийм албан бичигээр бол өгөхгүй. Тухайн би эрүүл мэндийн яамнаас гаргасан сайдын тушаал дээр бол та 3 сарын дотор шинжилгээ өгөхөд эрг гарах боломжтой гэсэн тийм зөвлөмж өгсөн баг. Түнс яг албан ёсоор бол тэр хүндэн тийм албан ёсны бичиг бол өгөхгүй, өөх тийм юу тушаал заавар бол гараагүй байгаа. За, сарын гэрэл Доожонцгийн сарын гэрэл шүү тодруулна. 1 минут. Микэний дууганы гэрэл. За, ойлголоо дараа. Энэ улсууд чинь нийгмийн амьдралд оролцох шаардлагатай. А, тэр хүмүүсээс энэ одоо төрийн байгууллагууд ялангуяа шинжилгээний бичиг шаардж байгаа. Тийм учраас бичиг сайжих өгөх шаардлагатай шүү. За, гол нэг асуулт байна. Дархлаа тогтсныг хоёр одоо тун хэлгээ дархлаа тогтсныг бол яаж хаалгаж байгаа вэ? Сүүлийн үед ийм зүйл гараад байна. Хоёр тунгаа хэлгчээ дархлаа тогтоогүй байгаа учраас гурав дахь тунг хийх шаардлагатай болж байна гэсэн ийм мэдээлүүд яваад ард иргэд эргэлзээнд ороод байна. Үүндээ эрүүл мэндийн яам ямар одоо сурлагаатай ямар мэдээлэлтэй ажиллаж байгаа вэ? Энэ хоёр асуултынхаа тодорхойлолт хариулт авъя. Баярлалаа. Зайг бол цайд 85. За, хоёр тун хийсний дараах дархлаа тогтсон. Энэ дээр бол судалгааны баг гарн ажиллаж байгаа. Одоо 6 аймаг болон
одоо тодорхой вакцины хил нэгдүгээр тун хийлэхээс өмнөх хүмүүс шинжилгээ авч байгаа. Хийлгэсний дараах хүмүүсээс бас шинжилгээ. Энэ ч иммуноглобулин GM гэх мэт эсрэг үүсэх юм шинжилгээнүүдийг бол хийгээд эхнээсээ тийм төврийн аргаар судалгааны баг маань ажиллаж байгаа. За энэ дээр бол эсрэг бий үзээд хэр тетрийн төвшин хэр төвшөнд байна. Энэгээр л дархлалын зэрэг нь бол тогтоогоо явж байгаа. Судалгааны баг гарна ажиллаж байгаа. Энэ тодорхой үр дүнгууд гараад ихтэй бид нар буцаж хэвлэл мэдээлэлээр мэдээлэл өгөх болно. За таны хийсэн тэр халдвар аваад идэгсэн хүн дээр тэрийг бид нар бас дахин мэрэгжлийн байгууллага халдвар төвчин үндэсний төв болон мэрэгжлийн багуудтайгаа бас дахин ярилцаад энэ дээр дахин шадар сайд төрүүчийн асуултууд бас нийлүүлээ явуулж байгаа. Шадар сайд сайн буйнгийн амар сайхан оронд юу байна? За өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд 584 мянган иргэн вакцинжуулт хамрагдсан байгаа. За үүний 480 мянган нь Улаанбаатар хотод, бусад нь 21 аймаг одоо бас орон нутагт хийгдсэн байгаа. За вакциныг бол мэдээж бид аль болох богино хугацаанд иргэдэд хамруулах ингээд 5 дугаар сарын 1-ний дотор Улаанбаатар хотын вакцин хамрагдах сая орчим иргэний сая 80 мянган орчим иргэний 1-р тунг бүрэн хийх, 2-р тунг 50-аас доошгүй хувьтай, за 7-р сарын 1-нээс өмнө бүх одоо иргэдэд 1-2-р тунг хамруулах, 6-р сарын 1-нд орон нутгийнч мөн 1-р тунг хийгдэж дууссан байхаар төлөвлөж байгаа. За вакцин хийсэн хийгээгүй гэдгээр бид аймаг орон нутаг албан байгууллага руу иргэдэг орохгүй хязгаарлах тийм боломж байхгүй гэж үзэж байгаа. Вакциныг сайн дурын үндсэн дээр хийж байгаа учраас халдвар хамгааллын тэглэмээ бариад тэгээд одоо хуваар дүрм журмын дагуу хаач орж үйлчлүүлэх зорчих эрхийн нээлттэй байх ёстой. Түүнээс биш одоо заавал вакцин хийлгсэн болвол тэнд очиж ажиллах, энд очиж ажиллахгүй гэдэг асуудал байж болохгүй гэж үзэж байгаа. За нэмээд хэлэхэд Монгол улсын хэмжээнд нийтдээ өнөөдрийн байдлаар анх корона гарснаас хойш 13,700 хүн халдвар авч өвдснөөс өнөөдрийн байдлаар 7,700 иргэн эдгэрсэн. За бусад нь эмнэлэгт болон гэрээр тусгаарлагдж байгаа. Гэрээр тусгаарлагдж байгаа 2,300 иргэн байна өнөөдрийн байдлаар. Эмнэлэг болон тусгаарлалтын байранд дэмжлэгдэж байгаа 2,500 орчим иргэн байна гэж. Одоо Ганнибалын амар төвшин гүшүүн эрх мөшөө Ганнибал ямар төв